За, аавууддаа энэ өдрийн мэндийг хүргэе. За, аваад нэг сар гарan болж байгаа. Наадмын талбай дээр нэг 5 6 удаа унасан. Ийм дугуй байж байна. За, 3 дугаар ангийн хүүхэд аваад унаж сурсан. А тэгээ унаад сурчингуут дугуй нь одоо жижигдээд, тэгээ дугуйг нь томруулах зорилгоор энэ дугуйг ингээд заргаж байгаа. Энд ийм амарчинтай. За, ингээд ийм хараас солигчтой. За, тормозны систем болохоор ингээд дискэн тормозны системтэй. За, урд талын амаржинтай. Тэгээд урд талын амаржин араа чойждогчтой унаж сурах явцад ингээд 2 3 удаа онхолдсон. Тэгээд нэг ганц нэг юм энэ тэнд юм ганц нэг юм сэвтэй. Тэгээд аваад дөнгөж сар гарan болж байгаа юм. Дугуй зарнаа. 3 470 орчим мянган төгрөг авсан. Одоо 100 мянган төгрөг хасаад ингээд зарчихъя гэсэн бодолтой байна. Хүүхдэд дугуйг нь томруулж өгөх гээд. За, тэр ийм дугуй. Тойогийн.